За тэгэл яг өмнө нь бол одоо энэ төв дэлхийн спортын авраг болсон хүмүүс насан турш дурамшуул авч байгаа. Энэ бол дээхний үед хийгдсэн юм журам төсөл байгаа. А үүнийг одоо өөрчлөх өнөөгийн нөхцөлд одоо сайжруулах ийм бодлого байна уу? Тухайлбал одоо энэ суумогийн зарчим биш. Бага эд үедээ одоо авдаг юм авчдаг. Тухайлбал олимпиа авраг авах юм бол тэр бүм төгрөг. Мөнгөн медаль авбал 500 ч гэдэг юм уу? Хөрөл бол 100 ч гэдэг юм уу? Нэг удаа та тухайн үедээ яг эд үедээ амжилт гаргаж байгаа бол ингээ авчдаг. За одоо амжилтын спортод буурсан дараа нь тэтгэврт суудсан ч юм уу ингээд бас бас ажил хийж байхдаа тэр мөнгө аваад байгаа нь бас төсөвт бас асуудалтай байна уу юу? Тэндээ та бас бодлого хийх үү гэдэг. За, намын сайд. За баярлаа. А ер нь яг улс ус өөрөө өөрийн зарчмаар явдаг. За гамбатар гүшүүн нэлж байгаа зарим бол талд бол хэрвээ өндөр дээд амжилт гарах юм бол нэг удаагийн өндөр дүнтэй буюу одоо том хэмжээний дүнтэй урамшуул олгодог. А зарим улс бол одоо тогтмол одоо энэ пеншнтэй буюу тогтмол цалинжуулаад явдаг. За энэ бол манай Монголд хэрэгжиж байгаа зарчим байгаа. За бид ер нь юу гэж харах уу гэхээр одоо яаж энэ элит спорт гэж нэрлээд байгаа энэ үндэсний шигшээ бага тогтмол амжилттай байлгах уу? А одоо юу гэдэг олимп болохоос өмнөх жил бүгдээрээ бужигнаад байхгүй урт хугацаанда яаж энэ бие тамирынхаа тний ялангуяа одоо үндэсний шигшээ багийнхаа бодлогыг авч явах вэ гэдгээ бид нэр тодорхойлох нь хамгийн чухал байгаа. Тэгээ энээсээ шалтгаалаад аль одоо зарчмаар явах нь үр дүнтэй байх нь нэг удаагийн өндөр дээд дүнтэй байх нь илүү сэтэлжүүлэх нь эсвэл тогтмол бид нар санхүүжилттэй байж тухайн үнэн одоо өөртөө ашигтай энүүнийг авч явах нь гэдгийг үзчихээж бид нар хийнэ гэж үзчихэ. Тэгэхээр энэ бодлого явж байгаа.